За тон ямар хөө айн жоохон шалгаатай. Нөрөө нөрөө мэндий хүргэе. Та бүхэнд бүгдээрээ сайхан намаржиж байна уу. За бид ойрын хугацаанд одоо олон цуврал хичээлүүд явсан байхаа. Гэхдээ түр завсралцсан байж байгаа би өнөөдрөөс ингээд жоохон шалтгаантайгаар энэ үлгэрийн далаа номыг бүгдээрээ хамтдаа уншиж байгаа маа. Тэгээ нөгөө нэг нь уншаад бусд нь сонсоод яа хамтдаа жоохон бүдэг бүрхэг байгаа зүйл дээр нь тайлбар маягийн зүйл ярил зүгээр болоо гэж бодсон юм. Тэгэхээр энэ үүссэн нөхцөл байдал бол яг мэдээж энэ короногоор тэгээ энэ өвчин цар тахалтай холбоотой олон түмэн амьтан өхөж өрөгдөж гин. Хүн амтайгаа харьцуулбал Монгол улс ч гэсэн нэлийн одоо эрсдэл бол нэлийн өндөр байгаа юм байна. Тэгээд бидний одоо сүх талаат л үхэр амар гихчээр яг л одоо өөр дээр ирээгүй бол тэгдийл нэг цочроо яхгүй одоо бараг дөжирдсэн шахуу ингээд ийм байдалтай болчихжээ. Гэтэл бас яг одоо галын цэг дээр ажиллаж байгаа эмч сөвлөгч нарын хэлж байгаа ярьж байгаагаар юу нь одоо энэ мэдээлэлдэр харж хахад бол одоо нэгэн одоо хэцүү. Яг л одоо дайны тэр одоо үед ажиллаж байгаа эмч сөвлөгч нар шиг л одоо зогсоо зайгүй. Тэгээд одоо бүрэн бүтэн амьсгаа авах боломжгүй битүү хувцастай маш хүнд нөхцөлд ажилцгааж гээ, өөрсдөө ч маш их өвдөцгөөж гээ. Тэгэд энэ бүхнийг бодоход бид бол маш их одоо эрсдэлтэй үед байгаа юм байна. Тэгээд маш олон эрсдэл гарчлаа, хохирол амсчлаа. Одоо цаашид яахыг бас мэдэхгүй байна. Тиймээс бүгдээрээ буян хийя. Нэгдүгээр. Хоёрдугаар уг энэ үүл одоо хилэнц өр төлөөсөөр гарч ирсэн энэ одоо цөөн цагийн бас нэг энэ өвчин зовлон гэдэг нь бол дээдс мэрэгдийн богдын үе үеийн богдуудын дүндэн бошхоос харахад ч тэр одоо энэ нь бол яалтж байхгүй энэ одоо цаг үе муутахад мэдх мэдхгүй өвчин тахад их гарнаа гэж. Тэгээд энэ олон одоо хүн малын одоо олон гол нь одоо хүний амь яригдан да тиймээ. Тэгээд одоо олон хүний амийг авч удах ийм аимшигт өвчин тахлууд гарах болно гэж ингэж олонтоо сануулж хэлж ирсэн юм байна. Тэгээд энэ одоо нэг тэр цаг нь ирсэн юм байлгүй. Энэ бүхнийг бол маш их одоо сүжиг буйнаар туулын шүү, давн шүү гэж ингэж дээдсүүд альдчихсэн юм байна. Тиймээс бүгдээрээ сүжигэ баттахын тухайд бурхны өөрийнх нь бидэн зориулж хилж сургаж үлгэрлж жишээлж үзүүлж исэн тэрхүү одоо цомирлгийг бол бид үлгэрийн далаа гэдэг нэрээр нь мэднэ. За мөн одоо цэцэн тэнгийн судар гэж бас нэрлэж исэн юм байна. Одоо доо занлун гэж одоо төвдөөрөө бол доо занлун одоо зарим нь бол занлин гэдэг шиг байна. Замбу ТВ-ийн замбу занлин гэж ойлгоод байх шиг юм биш. Доо занлун. Тэгэхээр цэцэн тэнгийн одоо судраа гэсэн. Үүнийг одоо уншаад сонсоод үүнээс нэг жишээ ойлгоод үүлийн үр гэж ер нь энийг хэлдэм байх шүү гэдээ ойлгоод авч байгаа бол та одоо цэцэн гэж өөрийгөө бодож болно. Одоо үүнийг сонсоод огт ойлгохгүй бол бид оюуны ямарч боловсрол байсан дотоод тэр хүний дотоод сэтгэлийн боловсролыг шаарддаг энэ ном нь бол цэцэн тэнгийн хүү ялгаж өгч байна гэсэн ийм санаагаар энийг цэцэн тэнгийн судар гэж одоо зоо занлун гэд нэрээр явдсан байна. Тэгээд одоо Ганжуурын 9-р бот гэж энэ Ганжуурын нэгэн одоо бүхэл бүтэн одоо бие даасан нэгэн бот болж Ганжуур дотор орсон. За тэгээд энд бол нийт 52 үлгэртэй юм үлгэрийн далаа гэж гэдэг энэ судрыг манай мэрэгд дээцүүд маш ихээр олондоо дээд орчуулж исэн. За зарим одоо их сурвалжууд бол энийг үдэш бүр
үүнийг үлгэрийн талаа сонсдог байлаа. Тэгэхээр хонь хотмалаа хотлуулчаад, хонь малаа хотлуулчаад орой тэгээ нэгнийхээ гэрт цуглаад одоо яг л нэг олон ангид кино үзэх гээд одоо зорчин цагт нэг зургтгүй хүмүүс нь зургаттай нэгнийдээ ороод телевизтэй айлдаа ороод багшраа суудаг шиг л яг ингээд бүгдээрээ нэг отой айлдаа цуглаад тэгээ нэг үсэг бичиг тайлагдсан хүн нь энийг одоо чангаар дуудаж уншиж исэн байт юм байна. Тэгээд зарим нь одоо их уншихтаа их төвтчихэж удаан үг үсгээ ингээд зөөгөөд ингээд одоо бодход бол үсэглээл ингээд уншихад бидний хувьд бол их тэр шин да тий. Одоо сонсгоос залхаа сүулдэ ингээд тийм байдал үүснэ. Гэтэл тэр үеийн хүмүүс өөггүй сүжигтэй тэгээд одоо өөр бас үзэж харах юмгүй учраас зөвхөн тэрээс одоо үг үсгийн дотор нь холбож утгыг нь нийлүүлж ойлгох гэж хичээж исэн болтой юм аа. Тэгээд үнээс бол маш их хүмүүжил одоо бидний монголчуудын тэр хүн чанар хамгийн гайхамшигтай гадаадд олон хүний бичиг тэмдэглэснээр бол монгол хүн шиг одоо их сайхан хүмүүс байдаг аа гэж монгол хүмүүс бол одоо жоохон бүдүүлэг болох гэдгийг нь бол хэлдэм билээ. Гэхдээ монголчууд бол их үнэнч бас их хүнлэг хүнийг их одоо хүндэлж чаддаг одоо дайснаа ч одоо хайрлж хүндэлж чадах ийм арт түмэн гэж одоо түүхэнд бичигдэж үлдсэн байдаг. Мөн одоо сүүлийн 1937 оны ойдод дараа нь тэр халахын голын дайнд манай олзонд байсан Япон цэргүүдийн зарим дурсамжинд бол бид монголчуудад олздогцсон нь бидний зол байсан юм аа. Одоо тэр настаа өвгд хөвгшд бидэнд бас үсэж цангаа тэр маш хэцүү байдлаар хэцүү амьдрал байдалтай байхад нууцаар одоо хоньны сүүл жоохон богц ч юм уу боов шоов энэ тэр гамбар энэ тэр шидэж өгдөг байсан. Бид нар тэгээ нүдийн хариулж хагаад юм өхөр нь аваад дараа нь бүгдээрээ хувааж идээд идэхтэй ичиж иддэг байсан гэж ингэж дурссан байт юм лээ. Энэ нь бол Монгол руу бид зэвсэг бариад ирсэн. Тэгээд одоо эцэст нь бол ялагдсан. Гэхдээ ингээд олзонд байхад энэ дайснаа өрөвдөөд өлсөж байгаа шүү дээ. Энэ одоо хүний үр өлсөж байгаа гэд өрөвдөөд бидэнд хоол өгж байгаа тэр эмээ өвөнэрийг настаачуудыг хараад эдний ач зээнэр ч гэсэн бидэнтэй тололцсон байх та өөрхий гэж их одоо гимшиж байсан юм аа гэж ингэж одоо хэлжсэн Япон хөгшиний одоо яриа шүү. Энэ бол одоо манай багш уулзаад тэр хүнийг хүнтэй уулзаад эргэж одоо Монголд ирэхдээ ярьж байсан. За тэгээд энэ монголчуудын дунд өөлий гэвэл ушаандар, инээ гэвэл илдаандыг гэдэг үг байдаг байсан гэж бас энэ дээр тэмдэглэсэн байна оршил үг дээрээ. Тэгэхээр энэ тэр ушаандар хааны одоо гонигт түүх болон илдаанды гэж хүний одоо тэр инээттэй хөхтөө явдалж гисэн энэ үлгэрийн талаа дотор багтсан байдаг учраас энэ монголчуудын дунд маш их одоо түгэн дэлгэрсэн хэл зүг болж гарч ирсэн тухай байд юм байна. За тэгэхээр одоо оршил бүх юмыг өнөөдөр заавал ярих гэдэг яах вэ? Явцын дунд бид бас тайлбар ярих учраас ингээд өнөөдөр үлгэрийн талаа эхлэе. За тэгээ яагаад заавал өнөөдөр эхэлж байгаа юм бэ гэдэг дээр та бүхэн зарим нь бол харсан байх энэ гандан хий дээр их мөргөж одоо дэс багш нарын номонд их суудаг байсан. Тэгээ 82 настай хөвшин одоо орсоогоо гэж хөвшин байж агаад тэгээд сая дөрөвний хагсаа өдөр одоо өвчний улмаас маш одоо хүнд хагалгаа хийлгээ тэр нь бас тэнхрэл авах нь их удаан байж байгаа. Дээр нь бас одоо энэ хэцүү өвчнийг авсан учраас ингээд тиссэнгүй аа гэж. Тэгээ эмчнэр бол яг уу энэ хөвчнийг хавдрын одоо маш хүнд хагалгаанд ороод тэгээд одоо тэр идэх явцдаа одоо тасагт нь энэ өвчин гарсан. Тэгээд энэ хүн дараа нь дахиж хүндрэл өгөөд өөр эмнэлэг шилжээд ингээд хавдар судлалаас 2 дугаар эмнэлэг рүү очлоо шүү дээ. Тэгээд 2 дугаар эмнэлэгт байхдаа байж агаад нөгөө психиан амьдруулах тасаг руу шилжээд тэндээ нэг муудаад нэг арай гайгүй болоод ингээд бидний нэг айлгаал нэг тайвшруулаад ингэж хийсэн аа сүултээ. Одоо нөгөө дөрөвний хагас өдөр ингээд
Данилаа хөрхий. Нас урчлаа. Тэгээд харамсалтай тэгээд энэ хүний хойноос одоо бүх юмд нь явах өөрийн төрсөн үр хөөхөд гэж байхгүй, хань ижил байхгүй, ахトゥ хамаатан байхгүй гэд өөрөө тэгж хэлдэг байсан хүн. Үнэхээр ажил явдал нь гэхдээ маш илүү муухан хамаатан хүүхдтэй хүнээс илүү дээр л боллоо гэж бодож байна. Олон хүн бүжигнээс үүд болоогүй гэхдээ бүх маш олон хүн энэ хоорондоо энэ интернет сошиал ертөнцөөр холбогдоод одоо хүнд майн мэгзэн маш их уншлаа, зул хүж их өргөлөө, ерөөл буян хийлээ, лам нар бүгдээрээ бараг их олон лам таньд юм байна. Тэр үнийг маш олон лам бас өөрийгөө хилж ийсэн юм байна. Би одоо их муутах нь шүү, би болохоо байх нэ, ер нь над миний хойноос ном уншаарэ, хойдох юм ин бодоорой гэж одоо малан багштай эцэст хилж захиж ийсэн юм байна. Тэгээд эмлэх твтгээсээ өмнө өөрөө хойдохтой өргө хадаг яндар торг дурдан эдгэрэ жоржуул юм бэлдэж базаагаад хүнд орхио тавьдсан байж, тэгээд өөртөө тэтгэврийн хитэн цаасаа багштай дэвтэртэй намд багштай өгцөн өгөөрэй гэж хэлээ захиад өөрөө ингэж тэтгэвсэн байна. Тэгээд энэ бүхнээс нь одоо муугаар ярил одоо ёрн орох гэж хэлдэг юм байна. Одоо өөхөх ёрн оржээ, өөрөө бэлдчихжээ гэж. Одоо сайнэр ярих юм бол хүн бол одоо хизээд үхэл мөнх усад бэлэн байх гэдэг бол одоо номондоо бол уг нь муу юм биш л дээ. Хүл мөнх ус гэдэг бол тийм уг нь бол муу юм биш. Гэтэ яг би одоо ер нь дискүндэ гэдэг хүн бол жоохон совигнож одоо мэддэм юм шиг байнамаа. Олон хүний яриан дээр байдаг шүү дээ. Миний аав ч гэсэн 1991 онд өөд тогтоо одоо аваараар үйд болсон. Гэхдээ тэр зун нь нутагтаа очиод нутагтаа их хорогдсон гэдэг. Нутгийнхаа одоо офсын зүүн говийн айл баггүй. Тэгээд нутагтаа очиод ахトゥ хамаатнараа нэг орчоо. За би хот явлаа гэж зүгээр явчихдаг хүн чинь нэг л буцаж суугаад эргэж орж гараад машиндаа нэг суугаад нэг буугаад нэг л явмааргүй санагдаад байна гэж хэлсэн. Энэ бас л нэг хүний совин бас байдаг. Хүн болгонд их баг хэмжээг ярил байдаг. Тэгэхээр одоо энэ талигаач орсоогоо одоо өөрийгөө ерөнхийн уг өвчнийхөө байдлыг мэдсэн. Тэгээд ер нь явааргүй болчлоо гэдгээ мэдсэн учраас эртхэн одоо сүжигтэй хүн учраас эртхэн хойтхдоо бэлдсэн болоо да гэж би бас ингэж ойлгож байна. Тэгээд өнөөдөр буюу 2021 оны 9 сарын 24 баха. Тэр өнөөдөр энэ Баасан гарагийн өглөө 9 цагаас одоо эмнэлгийн моргоос авах зөвшөөрөл. Тэгээд энэ зүг чиг нь одоо шинжэн дээр гарсан дагуу баруун зүг рүү одоо сайн байна гэд. Ингээд одоо баруун зүгийн чандар одоо хөрсөнд болохгүй ээ. Чандарлах хэрэгтэй гэд ингээд шинжэн дуусны дагуу энэ хүү одоо чандарлаа. Тэгээд одоо багш дээдсүүд бол тэр хамгийн даруухнаар нь ингээд оршуулчих. Ёс зүг нь хийчихээ. Гэхдээ хойдын буйныг нь бол хамгийн сайн хийх хэрэгтэй. Тэрэнд бол тэр хөдөөлүүлэх ажилд бол илүү дутуу зүйл бол хэрэггүй байдгийн шүү гэд ингээд нэг илүү таансаг, сайхан, гоё гэсэн нэг ийм зүйлгүйгээр одоо хөдөөлүүлж ёсын гүцээлээ. Тэгээд өөрийнх нь бэлдсэн тэр гурван одоо торг, гурван хадаг тэр гүт нь бол гурван багшид өгөөрэй гэсэн юм бол гэж ойлгосон. Тэгээд өөрийнх нь яг ил захиж исэн хүн бол одоо гандан дэгчлийн хийдийн жүд татсангийн аграмлам төвтэн сулууга багш байсан. За тэгээд түүний тэр бүгдийн нийтийн багш нь бол жодоорын бүчи багш. Тэр ойлгомжтой жодоо багшид нэг нь багшид нь барих нь бол ойлгомжтой байсан. За нэг нь хий юм болоо гэж утсан чинь өөрөө нэг бие муухтаа өгдөхөө эмлэх твтгээсээ өмнө ер нь нэг наруун чингигэнд нэг бараалахчих юмсан гэж яриад байсан. Тэр наруун чингигэнд одоо айлтах хэрэгтэй байхаа гэж бодож бас ингэж өргөсөн. Тэгээд би энэ муухад наруун чингигийн өөрийн биеэр хамаагүй би тэр эмлэг дээр нь яваад очие тэр хөгшнийг амьд байгаа тэр хүслийн биелүүлээд уулзъя. Оруулахгүй бол ядаж сонхных нь гаднаас
би ингээд зогсож байгаа ном уншаад өгөө гэж өөрө гигентэн бол одоо маш их хичээсэн сайхан одоо сэтгэл гаргасан үнэхээр. Тэгэхэд гівч одоо энэ одоо тухайн эмнэлэг бол тэр сэхэ амьдруулах тасаг гэдэг бол цонхон дээр нь очиод уулзаад ингээд бивийнэ хардаг ийм боломжтой биш болтой юм. Ингээд одоо үнэхээр хөгшнийг бол хүслийн бас зарим нэг хүслийн энэ гүйцээч чадсангүй. Тэгэхээр насны хэмжил бол гүйцсэн байна. Илүүчгүй дутуучгүй одоо эдэлж хэрэглэх бүхнээ одоо яг сайхан гүйцээгээд ингээд яг цаг үе одоо цагтаа явжээ гэж ингэж гарсан байсан. За тэгээд одоо илүү хорогдсон инээ тэрээ гэсэн зүйл бол байхгүй. За гариг нь бэмб гариг учраас гаригийн засал хий гэж хэлсэн. За тэр гаригийн заслуудыг хийгээд гурван гурам часан гэд нийтүүлдэг сэт гэж бодож одоо тэр төлөөлөл хүмүүст нь зориулаад уншаад ингээд ёсын гүцээжэд өнөөдөр ингээд ажил явдал нь гүцлээ. За ингээд ажил явдал гүцлээ гэхэд би та бидний бас нэг сэтгэл амарчих гад байдаг тал байд юм аа. Ягаад тэгэхээр одоо буйны ажил нь сайхан болчлоо гэд ингээд ботчдаг хүмүүс. Иннээс болоод одоо үнэхээр яг эгзэгтэй үе дээр бид тавширчдаг юм хийхэ болчтдаг. За 149 оны зул хүжийн өргөж байгаа боловч одоо оройд нэг сүр тавьдаг боловч бусад одоо ном буйнд нэг төдийлэн анхаархаа болоод ингээд явчдаг. Гэтэл уг талигач гэдэг одоо альваныг амтан үхтсний дараа төрөл авах хоорондоо зуурдын сансар төр зуурын биеийг авдаг. Энийг одоо бард буюу зуурд гэж хэлдэг шүү дээ. Энэ зуурдын амтанд 7-7 одоо 49 хоног маш одоо хугацаанд одоо найлнаа гэсэн байгаа оршино гэж. Тэгтээ 7 хоног бүр биеэ сольж идэг. Нэгсэндөө төрөл авах болоогүй байвал тэр зуурдын биеэ төр нэгэнтэй солиод дахиж шинэ зуурдын бие аваад нэгсэндөө бичилт юм үхэл явагдаж үхэл төрөлд явагддаг гэсэн үг. За тэгээд энэ хооронд төрөл авах нь болцсон бол аль нэг 7 хоног дээрээ төрөл авчнаа. Тэгэхээр тэр нийт одоо тэр 7 хоногуд бол хамгийн чухал байдсан байна. Тэгээ өнгөрсөн өдрөө нэгээр тоолоод ингээд тоолохоор одоо өмнөх гариг дээр нь яг 7-отхон таарчих жишээ. Жишээ нь энэ далигач маань бэмб гаригт өнгөрсөн тийм ээ. Тэгэхээр бэмб гаригийн 1 гэж тоолохоор өнөөдөр баасан гарагт ингээд 7-от хоног болж байгаа юм. 7-от хоног нь. Тэгэхээр өнөөдөр ч хөдөөлүүлж таарлаа. Одоо яг ингээд хөдөөлбөд буйны ажил гүйцлээ гэд бид нэр яг тайвширдаг одоо ийм сэтгэл дээр нь дээрээ хамтдаа үлгэрийн далаа уншия. Тэгээд энэ одоо талигаж орсоо тэргүүтээ өөд тусан бүх амтны төлөө хамаг амтны төлөө бүгдээрээ үлгэрийн далааг хамтдаа унших, сонсох ялгаагүй буян хураанаа. Тэгээд сонсонгоо бүгдээрээ майн жоохон тоолоод майн уншаад тэгээд энэ бусад энэ амьд байгаа одоо амь насан дээсэн дөрөөн дээр байгаа хүмүүс зориулаад дарих уншаад жоохон дарихийн тарин тоолоод за сүсгтний холбооноос банк зохион байгуулж байгаа энэ одоо дарихийн хурл мөн одоо гандан дэгчлийн хийдийн айлтгалын одоо өргөө тэр айлтгал бичиж авдаг цахим болоод тэр суусан айлтгал хүлээж авдаг хүмүүсийн цааталт байгаа тэр шин дарихийн хурл гэж дарихийн тэм шин хурл нээгдсэн. Энэ хурлд бол дандаа дарихийн үүднээс хийдэг бүх засал гүрмүүд тэр одоо ялангуяа зиндмэн дарих зиндмэн нагжинд болон 21-ний дарихийн одоо үүднээс хийж болох бүхэл гүрэм заслууд хийж байгаа маа хурж байгаа. Тэгээ энийг одоо шинэ үүссэн болохоор сүсгтэн олон төдийлэн мэдхгүй байж магадгүй. Тэгээд энэ дээр одоо амин тулсан үед одоо үхэл хуурахч буюу чивэл дарихийн чивэл дэргүүтэн бол 7 хоног үрийн баасан гарагт хурдаг, уншдаг. Өмнө дарих зиндмэн дарихийн мандал шива дарихийн үүднээс жинсрэг зутгах гэж болдог. Мөн одоо дарихийн даллаг одоо гитсэн билвийн даллаг гэдэг олон янзын засал номуудыг энд хурдаг болчлоо. Тэгээд энэ одоо тал дээрхийн гигийн далаа багшаас энэ өвчин зовлон гитлэхэд бид маш их буян хэрэгтэй, маань унших хэрэгтэй. Мөн одоо дарихэд сайн залбираа. Тэгээд амь насын одоо аварч өршөө гэж даатгаж сайн дарихэд сайн уншаа гэсэн. Иймээс
бүгдээрээ өөд болсон, нэгэнт одоо өөд болсон хүмүүс бол одоо бид бол буян хийхээс өөр арга зам алгаа. За одоо яач магадгүй энэ дээсэн дөрөн дээр байгаа хүн зоны төлөө бол бид бүгдээрээ одоо буянд хичээгээд бас дайр ихэд залбир таатахыя. За тэгээд хаашид одоо бид ч гэсэн бүгдээрээ одоо хад чулуугаар хийгээгүй би адилхан мах цуснаас төрсэн хүн учраас өвдөх, өтлөх, өвхөх одоо бүхэл одоо үйл явц бидэнд мэдээж одоо явагдах учраас энэ одоо урьдчилан сэргийлэх маягаар бүгдээрээ буян ном сан хийцгээж заавал ажил явдал болсон гэдгүүгээр сүр сайн сүрийг их сайн тавьцгаавал өр төлөөс цайрдаг энэ өвчин зовлон буцдаг гэж одоо үздэм байн. Тэр нь тэгээд одоо сан салхи тавих энэ ариун үнэртэн гуугулсаар тэр арч хүч одоо аргал хомоод юм тийм сайхан үнэртний үнэрэнд энэ одоо аливаа агаар туслахын замын өвчнүүд бол агаар дээр арилах, халдварлах чадваргүй болгох тий би одоо тэр агаар замын цэвэрлэхт айгуу тийм ийм олон зүйлийн арч тустай байдим байна. Тэгэхээр бүгдээрээ одоо энэ эрүүл мэндийн байгууллагаас өгж байгаа үүрэг одоо чигийг сайн баримтлах дээр нь өөрсдийнхөө одоо уламжлалт энэ хариуцлагын аргыг бас орхитуулмаагүй байгаа юм аа. Учир нь одоо хятадын анх энэ өвчин гарсан Ухаан хотод жишээ нь маш их одоо хариуцлагын энэ бодис уугуулдаг, уудаг, угаадаг, утдаг тэргүүт одоо зүудэг энэ янз бүрийн ийм тан ургамлуудыг төвдөөс богоон богооноор нь одоо машинаар нь ачуулж хэрэгэлсэн үнийг Ухаан одоо хятадын засгийн газар нуугаагүй шүү дээ. Бид уламжлалт аргаар ерөнхий асуудлыг энэ удаадаа давлаа шүү гэж мэдгдэл хийсэн. Энийг манайхан ерөөсөө одоо тэр анзаараагүй ч юм уу яг анзаарсан байлаа гэхэд нэг хэд 2-3 төрлийн тангуудыг энэ өвчтсөн хүмүүст хэрэгжилж явах шиг байгаа юм. Гэхдээш өвдөөгүй хүмүүсээ ариутгал хийх агаар цуслын замын ариусгаж ингэж альва нэг олон хүн цугласан газар албан газруудыг аргал хомоол арц айг ганг тэргүүтэн ялангуяа энэ аг гэдэг ургамлыг бол халдварт өвчнө маш ихээр хэрэгжилж ийсэн юм байна. Аг уугсан газар халдвар дэлгэрдэггүй гэдэг тийм дом байсан гэж би настаа монгол хүнээс сонсч илээ төвд хүнээс хит хитэн төвд хүнээс сонсч ийсэн. Тэгэхээр энэ аг уугх бол тэр халдварт өвчнийг бол цогсоодгоо гэж ингэж хэлсэн байгаа юм. Тэгээд нөгөө талаас бол үр төлөөс гэдэг утгаар нь бол би дөрөвний хэлсэн сүр одоо сайн уугуулж явах хэрэгтэй. Маань нэг зэмсэн унших хэрэгтэй юм байна. За би бол дандаа уламжилт маягийн одоо бидний шашин соёлтой холбоотой маягаар энэ зөвлөмжийг товчхон одоо хэлж байгаа юм. Тэгээд өөд бол нийт одоо өөд болсон амтны төлөө бүгдээрээ бухам машин цадаг түүхээс уншиж хамтдаа уншиж одоо гайхаж биширч мөн одоо энэ утгыг одоо ямар учиртай ийм үгдлийг юу гэсэн үг юм болоо гэд ингээд сэтгэл дотор эргэлцсэн төдийд маш их буян хураанаа гэсэн байдаг. Тэгэхээр энэ учраас өнөөдөр ингээд талигачиг оршуулсантай холбоотой ихний 7 хоног гэдэг утгаар нь энэ номоо одоо эхэлье. Тэгээд завсар дундан та бүхэнд бас эндээсээ тайлбар орондоо ярилцаад илүү сайхан ойлгомжтой болох уу гэж бодож байна. За энэ ихний тэргүүн бүлэг бол элдв үлгэрийг үзүүлсэн 1-р зүйл гэж. Үлгэрийн 7 1-р бүлэг эхэлдэг. Энэ 52 үлгэрийн хамгийн анхны үлгэр нь бол нэгэн урт хоорондоо төстөө 4-5 үйл явдал гардаг. Тэгээд энэ дээр Бурхан багшийн анхлан номоо альдаж эхэлсэн тухай одоо түүх хэлнэ. За энэ үлгэрийг хэн ярьсан бэ гэхээр Бурхан Бошоос хойш судрыг одоо нийтэд нь хураасан Ананд Бурхан Бошин шав Ананд өрөө нирман одоо гигэрл гигэрлийг архадын үрийг олцоод буцаж ирээд одоо энэ нийт хуургуудад ийм хэмээ миний сонссон нэгэн цагт гэж бүх одоо өөрийн судрын аймгийг ихлүүлсэн байдаг. Энэ бол би энийг яг өөрийн чихээр Бурхан Багшаас өөрөөс нь сонссон. Яг тэр цаг үед би сонссон юм шүү гэдгээ баталж байгаа явдал юм аа.
Ийм хэмээ миний сонсон нэгэн цагт ялж төгс нөхцөн бурхан Магадагийн улс дахь машид ялгуулсан мандалд одож бүрэн элд туулсан бурханы хотыг олоод үүр үл удан нэгэн цагт ийм хэмээ сэтгэрүүн. Эдгээр нь хэмээвээс үн буруу альжаас сэтгэлээр огоо түйдэж үзүүлэн засахуй юм машид бэрхийн тулд хизээд ертөнцдөг улсад суваас тус хүргэж үл болох ажгүй өдгөө нирван болсугаа хэмээ сэтгэвэ гэж. Энэ Магадагийн улс бол бурхан багшийн гигэрсэн Бодгаягийн одоо тэр орон газар улс юм аа. Өнөөдөр эдгээр одоо энтхгийн хойд муж мужид одоо хамаарх юм нутаг дэвсгэр. Тэр энд бурхан багш тэнд гигэрэл нирваныг одоо олоод 7749 хоног огт ном номлоогүй одоо суусан. Энэ бол би хинд номыг номлох үлээ. Энэ одоо хүн ойлгоход хүлээж авахд хэцүү. Ийм гүн гүнзгий үннийг энэ одоо хүлэн зөвшөөрөхд хэцүү энэ үннийг одоо би хинд номлох үлээ. Тиймээс би ингээд бурхны орондоо эргээд буцхан дээр үзээ. Нирван болё гэж ингэж сэтгэжсэн гэж одоо ийм одо түүх байдаг. Тэгэл энэ нь бол бурхан багшийн одоо гигэрсний дараах одоо бодсон энэ 49 хоногийн үйл явдал. Ингиж бодол сэтгснийг нь сац одоо тэр даруй гэж байгаа. Эсрэн язгуур тэнгэр нар яаж төгс нөгцөн бурханы сэтгэлийг сэтгсэн сэтгэлийг ухаж бүрэн огтургуугаас бууж ирээд яаж төгс нөгцөн бурхан хаан бүхий тэр оронд хүрч хөлдөн тэргүүнээрээ мөргөөд алгаа хамтдгаж номын хүрдийг орчуулан соёрох юм өтсөн дор яаж төгс нөгцөн бурхан ийм хэмээн зарлаг болов. Эсрэн язгуур тэнгэр нараа эдгээр амт нь гемт хэрээр огоо түйдэж ертөнцдөг жаргалан тачаагаад бэлэг лүгэ төгөлдөр сэтгэл үгүйн тул хизээбэр ертөнцид суваас тус хөргөхгүй болно уу за. Тэмийн тул өдгөө нирван болоос зохиу химээ сэтгмүү химээсэн дор төдий бас эсрэн язгуур тэнгэр нар бурхнаа ийн химээ өчвөө гэж. За бурхан багшийн хүн төрлөختөнд номоо номлсон одоо хамгийн анхны номын хурдан бол айлтхад бол эсрэн язгуурт одоо цаан бшүү дээ тийм ээ. Эсрэн язгуур тэнгэр нар мянган хигээс хүрдийг бурхан дөргөж та номыг амтны төсөний тулд номоо номлооч ээ гэж анх айлтгаж гүйлсэн одоо ийм явдал болсон. За энэ бол бурхан багшуд хүний хүсэл эрмэлзлийг хүндэтгэж үзэх ийм одоо дүрм журамтай байсан. Хүчээр хин нэгэн номыг номлож болохгүй гэсэн. А тиймээс хүслээр номлох. Танаас номыг одоо сонсъё, номыг одоо судлаа, сонирхъё гэсэн хүсэл байвал тэрэнд номыг харамсалгүй одоо номлож исэн байдаг. А түүнээс биш. А энэ номыг одоо хүчээр хин нэгэн тулгаад одоо би чанд ном номдий та нар наашаа гэдэг ингэж хэлээгүй юм аа гэж. А номыг бол урайлж болох юм бүгдээрээ ийм буйныг хамтдаа хийя гэж ингэж урайлж болох юм. Тэгээд энэ амтэн миний одоо энэ хэлэх гээд байгаа номыг ертөнцийн хүмүүс хүсэл шуналт одоо хит автцсан. Хит одоо материалыг баялагийг одоо сонирхож байгаа. Энэ 90 цаг үед энэ номыг бол хүлээж авч чадахгүй зээ. Тиймээс одоо цаг нь биш юм байна гэж цаж морилохоор одоо таасан тухайгаа ингэж айлсан. Ингэнгүүд эсрэн тэнгэр тэргүүтэн хурмас тэр ингээд тэнгэрүүд бурханд та одоо л номоо номлох хэрэгтэй гэдгийг нотолж батлахын тулд бурхан багшийн өрд өрдийн үүх түүхээс сэргийж одоо яарч түүнд одоо айлтгаж өргөдөгөө. За энэгээрээ энэ нь бол манай энэ 90 үеийнх биш. Манай энэ одоо замбууд юм маш олон байдаг юм лээ. Нэгэн сүнж яхад нөгөөдөл нь байж л байдаг. Нөгөөдг нь устж үгүй болж яхад бусад замбууд тийм 100 жива гэж хэлсэн байдаг. 100 голт замбууд байна гэж. Тэгэхээр за одоо манай замбуудыг нэг ганцхан одоо энэ глобусаар сэтгэж бол болохгүй байгаа. Тэгэхээр тэр 90 үеуд нь өөр өөр байсан байдаг. Одоо бид нар хамгийн хүнд 90 үед амьдарч байгаа гэж бурхан багшээ одоо хүний нос 100 хүрэхгүй дөнгөж 100 наслах одоо ийм 90 цаг үе байна гэж бурхан багшийн одоо 90 цаг үеийг тэмдэглэсэн байдаг шүү дээ. Тэгэхээр одоо энд үүх ярих үүх түүхэн дээр бол хүний нас түн бумаар яригдах
тетэн түм наслах гэдэг юм уу, тийм ирэн үеийг ярих одоо түүхийг сүхэж замбуутивд болсон одоо үх түүхийг одоо ярих болно. Тэгэхээр энэ нь бол одоо бидний сонсоход яаж одоо тийм юм байж болох вэ гэж бид одоо хүлээж авахд хэцүү тийм одоо сонин одоо тоо баримт төвтж гардаг. Хүний нас маш өөр байсан юм шүү. Тэгэхээр тэрэн дээр одоо энийг бол цохомолд одоо домок түүх гэж бодож болохгүй шүү гэдгийг би сануулж ялж байгаа. Ялж төгс нөгцөн бурхнаа. Номын далааг огоот үргэсэн, номын тугийг байгуулсныг үзүүлээд номхотгүй цагтаа хүрвээ. Өдгөө амтнаас туйлж бултах нь маш олон бөгөөс ялж төгс нөгцөн бурхан нирван болохыг сэтгэж чинь юм. Машид мунхгаар түйцэн эдгээр амтнаа ивэл итгэл болон сүн сойрхоо гэж айлтгаж байна. Эрт тоо домшгүй галав нөгцсний урд ялж төгс нөгцөн бурхан чи бээр энэ замбуутивд ганшин балын нэртэй их хаан болон төрлөө гэж. За тэгэхээр тоо томшгүй галав гэдэг бол одоо 90 цаг хугацааны одоо үед маш их хугацаа шүү. Одоо бид нэр энэ дэлхийг бүтснээс хойш хэдэн тэрбум жил болсон гэж тоо баримт гаргаж ирдэг шүү дээ. А тэгвэл галав гэдгийг бол тэр тэрбум жилээр ярихгүй гэж. Дэлхий дээр галав юулах гэдэг, цэрдийн галавч гэдэг юм уу, мөсөн галав юулсан гэдэг тухай ярьдаг бол 80 удаа галав юулжиж нэг их галав төгс төгсдгөө гэж. Зод авдарам дээр байдгийн лээ. Тэгэхээр 80 галав юулах хугацааг бол нэг галвоос нөгөө галвыг бол хэдэн сая миллион жилээр ярив. Тэгээ ингээд бодохоор тоо томшгүй галав галвын үрд та гэж ярихаар чин цаг 90 цаг хугацааны үед бол бүр одоо яот гэчихэж байгаа юм шүү хүмүүс. Тэгээ ийм үед ганшин балын нэрт хаан байсан гэж. Тэр хаанд харьяа 40 хүн хаад олон мөлгөө, 8 түмэн 4,000 балгас мөлгөө, хатад ба 20,000 тоот орд харш мөлгөө, 10,000 тоот их ноёд мөлгөө гэж. Тэр хаан маш их нэгүсгчийн тул хүмүүн тэргүүтэн олон иргэний их мэт боллоо гэж. За ийм одоо төр барьсан хаан бол ховор одоо буян байдаг баха гэж. Түмэн олны буйнаар төрн сайхан дот тогтоод тэр төр сайхан тогтвол одоо түүнийг удирдсан хүн хүний одоо нас буян болоод үйлс бэрэнлээ их сайхан болж ийм тогтолцоотой байдгийн гинлээ. Тэгэхээр энэ олон мянган насалж байгаа энэ сайхан 90 цаг үед тэдний эрийг удирдах байгаа эзэн хаан ч гэсэн машид одоо сайхан буянтай хүн ирэхэд дамжиггүй. Тэгээд ард түмнийхээ ганц эцэг их мэт болсон гэдэг нь ард түмнээ тэгж одоо хайрлж энержисэн байж таарч байгаа. Тэгэхээр ард түмнийг мүлжих биш, ард түмнийг ашиглах биш, хуурах биш. Ердөө зөв төрийг зөв удирдаад түмэн олноо хайрлж, тэгээд мэдээж төр засаг учраас хууль дүрмтэй шагнал шийтгэлийн аль алинд хосолсон тийм зөв удирдлагатай, зөв бодлоготой гол зорилго нь болохоор ард түмнээ нэг тайхан байлгах юмсан. Амжиргааг нь дээшлүүлчих юмсан. Тэгээд олон зүйлээр одоо ард түмнийг нүгэл хийх боломжийг гаргахгүй байх тухайд тэр одоо ном таадууд их хичээж исэн түүхтэй байдаг. Одоо энэ нь бол жишээ нь одоо ядуур их болонгууд одоо яаж вэ? Цаг ирэн бичгүүд хулгай ихсэж байгаа жишээ. Инхээр ард түмнийг ядуу байлгана гэдэг нь хулгай гэдэг нүглийг хийлгэх дээрэм гэж одоо цаашлаад одоо мөнгө төгрөгний төлөө хүн алхаж буцахгүй одоо ийм хүмүүс нь бол хүн алж байгаа гэдэг одоо дээрэм хулгай лувер хийж чаддаг нь лувераа хийгээд юу чаддаг муу сан бүхнийг хийгээд амьдрч болж гинөө гэдэг амьдрахаас арга алгаа гэдэг ийм байдалд хүрэхгүй тул тэр номд хаадууд хичээж исэн байт юм байна. Тэр цаг тэр хаан ийм химээ сэтгэв. Би хамаг амтны манлаа эрхэн болоод энэ олон ард намайг бишрэн баясхын тулд би богцын номын чандмын эрдэнсээр энэ хамаг амтнд тус хүрэгсгөө хэмээн сэтгэж бүрэн ийм хэмээн зориг болрон гэж. Хин хүн богцын номыг надад үзүүлвэс түүнд ав айл хэрэглэх эд таварыг өгсгөө хэмээн тунхаг тархаава. Тэр цагт Лүдүча нэрт нэгэн бэрмэн багш орд харшин хаалганд ирээд ийм хэмээн өгүүлвэ. Богцын номыг хэрэглэх бүгөөс надад буй химээсэнд
хаан түүнийг сонсоод сац гадна гарч ухтан залаад тавцан суулгава. Төдий хаан нөхөцөлд мөргөөд алгаа хамтдаж ийн химэрүн. Ай их багшаа, их мунхгаар түүцэн манд богцын номын ялгалыг үзүүлэн соёрох юманд дурдсанд Лидуча Бирман хаанд ийн химэн зарлаг болов. Ай их хаан минь, миний мэдсэн энэ номыг сурхуя бэрхийн тул сонсхийг таалах бүгөөс өдийхнөр үл болов химэн өгүүлсэнд хаан. Ай багш авайл хэрэглэх бүгөөс түүнийгээ зарлаг болтугай. Тэр бүгдийг багш чиний таалаар өргөсгөө химэн утсанд тэр багш Бирман хаанд ийн химэн зарлаг болов. Ай хаан номыг үнэхээр хэрэглэх бүгөөс бийт чин мянган зулын гол хатгаж зул шатааж тахин чадвас номыг үзүүлсгөө химэн өгүүлсэнд төдий хаан үлэмж баясан бишрээд тэндээс нэгэн хүнийг 100 мянган дуун сонсгоо газарт хүрэгч тийм нэгэн заан дунуулж Замбу ТВ-ийн хамаг улсад ийн химэн тунхаг тархаваа. За энэ хаан нэгэнд ард түмэндээ тусалж байгаа юм чим яасан бэ? Намаг ард түмэн сонсдог болчлоо. Намаг дээдлж хүндэлж одоо ижи аав шигэ хайрлж хүндэлж байна. Үгүй минь сонсож байна. Одоо үүн дээр нь яа дөрөөлж явах гэж байна. Энэ насанд нь идэж явах хүмсэд зүх эд тавар эдийн засгийн хувьд бол асуудалгүй болгоод өгцөн байх. Тэгэнгүүт би тэднийг хойд насанд нь жигсэн амар амгалантай учруулах юмсан. Тэхийн дуд надад дээдийн ном хэрэгтэй байна гэж анх богцын номыг гэж тэр дээдсийн номыг хайж эхэлсэн бай. Тэгэнгүүт тунхаг дархангууд тэрийг зааж өгөх тэр Бирман Лидуча гэж Бирман ирж байгаа нь одоо хаанаас уд маш их төлбөр нэгчэн шүү дээ. Хаант минь ээ гэж дээдийн ном гэдэг чинь өөрөө их үнэтэй зүйлээ гэж. Зүгээр нэг гизээ хэлээд ингээ сайхан зөөлөн суудл дээр сууж байгаа та энэ номыг сонсож чадахгүй ээ гэж ингэж хэлж байгаа. Номын үн зин гэдгийг гаргаж ирж байгаа энэ дээр. Тэр Бирман өөрөө үнэрхээгүй. Үнэхээр өөрөө тэр номыг маш их зүдэржиж маш их одоо яд зүдэрлийг амсчиж энэ номыг ойлгож сурсаа гэсэн. Сурна гэдэг нь цээжлэхийн нэр биш шүү дээ. Номыг уншаад бардаггүй, номыг ухаарч бардаг. Нойрыг унтаж бардаггүй, нойрыг сэрж бардаг гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр ухаарлыг олж авахын тулд маш их хугацаа, маш их хөдөлмөр хүч альжаалыг одоо зориулсан гэсэн. Ингээд тэр хаанаас та үнэхээр номыг хүсэж байгаа юм бол үнэхээр хүсэж байгаа үг үгийг чинь үгээр л үтсчихье гэсэн утгатай. Маш өндөр шаардлага тавилаа. Өдөө за тэгээд энэ хааны ингийн дуу хаан одоо бие номонд одоо бие биендээ мянган зулын гол шат одоо хасааж биеэрээ номыг одоо тахиа гэж үүдээ өөрийгөө тахилд өргөё гэж байгаа энэ харгал сонсогдож байгаа та бидэн тийм ээ өнөөцөгт бол. Гэхдээ тэр маш том эрсдлийг гаргаж ийж маш их зөрөг гаргаж ийж тэгээд тэр дээдийн номын үн цэнийг одоо дээдийн номыг үнэн голосоо ойлгож хүлээж авна гэсэн одоо ийм үзэл санаа энэ дээр гарч ирж байгаа. Тэр би манай одоо багш дээцүүч гэсэн ярьдаг да. Номыг их зовж үздэг шүү хүмүүстээ гэж. Одоо та нарын ном үзэж байгаа ч юм бол зүгээр сонирхогч гэж байгаа. Зүгээр сонирхогч бид нар. Одоо нөгөө спортоор ярих юм бол хөл өмгийн үзэгч байхгүй бид. А нөгөө хөл өмгөө тоглоод байгаа хүмүүс бол жинхэнэ тоглогч байгаа. Тэгэхээр номон дээр ялгаагүй маш их зүдрэл гаргаж амьдралаа цаг хугацаа хүч хөдөлмөрөө зориулж ийж тэр номыг өөртөө хүлээж авч чаддгаа гэсэн үг. Түүнээс биш ингээд цаг заваараа үзэж байгаа бид бүхэн яг хөө зүгээр байснаас дээр л дээ зүгээр. Гэхдээ л номыг үнэхээр хий гэвэл золио гаргаж зориг гаргаж хийх ёстой гэсэн үг. Тэгээ энэ бүхнийг арт түмэндээ бас зарлах хэрэгтэй болж байна. За би ингэх гэж шүү. Чухал хэрэгтэй хүн байвал уулзах хэрэгтэй бод хурж ирээ гэсэн утгатай за. Одоо зарыг одоо зөвхөн яаж вэ? Нэг утас цохоод интернетээр шууд биендээ дамжуулж болж байна. Яг одоо та бид нар яаж вэ? Би 72 хүнтэй ингээ харьцаад ингээд ном ярьж шүү дээ. Тэгэхэд энэ бол цаг хугацаа үнгээр одоо бидний техник технологи хөгжсөн юм да. Сайн тал эндээ байна. Тэгвэл тэр үед
одоо морин өртөө дахиад монголчууд явж ирсэн бол энэ тхгийн эртний энэ үед бол бас зааныг бол үнэлсэн биш. Энэ зан тедэн милийн хурдтай явж чаддаг, тийм замыг туулж чаддаг гэдгээ юу гэж хэлжсэн. Тедэн мянган дуун сонсохгүй газарт хүрэгч тийм нэгэн зан унуулаад Замбуу тиймийн хамаг улсад ийм хэмээн тунхаг тархалаа гэж. Өдгөө 7 хоногт Ганшин Бадын хаан номын тулд биеэ нүхэлж гол хатгаж зул шатаан тахих буй хэмээн өчүүхэн хаад хамаг хүнд тунхаг өгсөн. Тэдгээр нь тэр тунхагыг сонсоод гаслалцсан зовж төдий хаан хаан бүхий тэр зүгт хүрээд хаанд мөргөж ийм хэмээн өчвөө. Ай хана, энэ ертөнцийн бүхий л амтан хаан чамд шүтсэн буюу адилтгаас балай хүн нүдэд хүн шүтсэн ба балай хүн гэж дээр үед галзуу солиотой хүнийг хилээгүй юм шиг байлаа. Нүдгүй хүнийг балай хүн гэж хэлсэн юм байна. Юм харж чаддгүй өөрхий. Одоо нүдэн балай гэж хэлдэг шүү дээ. Энэ үг хэлдэг одоо бидний зарим нэг хэл зүгэнд бол үлдсэн байна. Энэ эртний номыг яагаад энэ эртний үгээр нь уншаад байгаа юм бэ гэхээр энэ монгол хэлний гайхамшиг эртний энэ одоо хуучирсан одоо бидний зарим газар бол бүдгэрсэн мөхөж буй одоо зарим үг хэллэгүүдийг бид эндээс л олж харах боломжтой шүү. Тиймээс ойлгомжгүй байна гэж битгий тэршээгаарэ. Бид ойлгомжтой хамгийн ойлгомжтой зүйл гэж байдгүй юм лээ. Хамгийн жишээ нь одоо энгийн нэг инээдэм ханиадмын онгоо төдийч байсан тэр онгоог сонсоод ойлгохгүй ч хүн байдаг, ойлгодог ч хүн байдаг. Тэгэхээр хүн хүний ойлголт ондоо хүн хүн таарна гэж байдаг. Гэхдээ бид уламжлалт энэ гайхамшигт их хилээ мартахгүй тулд ядаж нэг судар номын хэмжээнд одоо хүрээнд бас авч үзчих хэрэгтэй юм аа. За энэ үлгэрээ юу ч гэсэн гүцээч аа хүмүүс. Хэрвээ бийдээ мянган зул шатаа бас лавта амнаас ангижрахгүй атал нэгэн бирамны тул ертөнцтөх өдийчин амтныг төвчгч нь юун хэмээн өртсөнд тэр цагт хатад ба их өвгүн тэргүүтэн 500 хөвгүн ба 1000 тоот ноён бүгд алгаа хамтдгаж залбирэн өчвөөс хаан нь Чин Батад тангарагаас харилгүй ийн зарлаг болруу. Ай та бүгдээр надад саад үл хийтгвэ. Хизээ бурхны хутгийг олвоос би та нарыг сิจггүй лавта тонилох сугаа хэмээн зарлаг болсонд төдий олон хүн хааны Чин Батад ам авсныг мэдж сэтгэлээр маш ихэд зовон уйлаад хөсөр унваа гэж. Төдий хаан Бирмэн багшид ийн хэмээн өчвөө. За ингээд та нар надад энэ одоо сайн үйлийг хийхэд ийм их агуу эрсдэл зориг гаргаад хийж байгаа зүйлд та нар битий сад хийгээч. Би бурхны хутгийг олохын төлөө ингэж байгаа. Бурхны утгаа олчих юм бол би та нарт бүр их тус өргөн. Та нарыг би энэ орчлонгоос тонилгож өгье гэж. За би та нарыг тонилгосгоо гэдээ одоо цагт энэ тонилгосгоо гэнгүүт шууд биднийг алхнаа гэж одоо ойлгох гэдэг шүү дээ. Энэ бас л нөгөө хилний гажууд. Тонилгох гэдэг бол гайхамшигтай үг байсан юм бэ. Орчлонгоос тонилно гэдэг нь зовлонгоос бүрэн ангижрах гэсэн утгыг яасан. Амьд хүнийг алх дээр хэрэглээд нөгөө номын үгийг энгийн юмн дээр хэрглэж байгаа. Нөгөө хүүхдэд зодхойгоо номоор нэг аршаан өгөөд ингээд адис тавьж өгдөг төр жапти гэдгээр ярьдаг шиг багхгүй. Багш одоо аавас яваас жапти хүртээдэ гэдэг нь зодуулсан зохиулсан өглөө яншуулсна хилдэг болчоод байна. Тэрэн шиг л тонилох гэдэг үгийг бид хүний амийг хөнөөх төр авч хэрэглэснээс болоод энэ үгний үн цэнийг эсэргээр нь ойлгодог болчихжээ. Хизээч зовлон идэлхэ болох жинхэнэ эрх чөлөөг олох гэсэн утгатай үг юм аа. Тэгээд ай багшаа өдгөө биед минь 1000 зул шатаах цагтаа хүрвээ. Биеийг минь нүхэл хэмээн өгүүлсэнд төдий тэр хаан багш хааны биеийг нүхэлж 1000 гол тосонд дүрхийг олон нүхэд бүгдээр үзээд уул унсан мэт биеэ хөсөр дилдэн унваа. Төдий хаан Бирмэн багшид ийн хэмээн өчрөн. Ай багшаа, нэгүсгүй сэтгэлээр урд надад номыг үзүүлээд түүний хойно гол хатгаж одоо гол хатгсан тэр зулаа шатаатгүй. Хэрэв урдэн зул шатаавал үхээд номыг сонсож үл болмоо хэмээн өчсөнд Бэрмэн багш энэ шүлгийг өгүүлвэ. За нэгүсгүй намайг нэг өрөвдөөд та зулаа хасаахаасаа өмнө нөгөө номоо хилээд өгчөөч. Айгүй бол би
өвчнөөс өвдснөөсөө болоод эсвэл үхснээс болоод намаа сонсож дутуу сонсчихвээ гэж ингэж болгоомжлож гойсон байна. Тэгэхэд нь Берман багш зөвшөөрөөд хамаг хураасан бүгд барагд юу. Өндөр болсон тэрвэр эцстэй үн юу. Хурах буйл бөгөөс хахацх бол юу. Төрөх буйл бөгөөс үхэх бол юу хэмээн өгүүлээд Сац хаан машид баясан биширч гимшиг сэтгэлгүй бөгөөд ин химээн тангархалваа гэж. За энэ бурхан багшийн одоо тэр эрт олон галуу 90 цагийн үед үед сонссон энэ гайхамшигт үнэн үг өнөөдөр үн цэнэ алдаагүй юм шүү дээ. Хураасан болгон эцтэй мэдээж барагдаад дусдаг. Өндөр болоод ингээл дээшлээд өндөрсөөлөвөл тэр бол унжил таардаг ерөөсө доошоо. Одоо айлч хуйлаараа байсан. Чөлөө дуналтын хувь, газрын татах хүчний хувьч байсан, доошоо тэр юм заавал яаж хийж яваад унаад ороод ирэх болдог. Энэ нь юун дээр ойлгох вэ гэхээр бид альбан тушаал агуу өндөр амжилт тэр гүтэн дээр энийг сана гэсэн байдаг. Энэ бол мөнхөш хааны суудлын халаатай, эзний суудлын ээлчтэй. Энэ бол эндээс би бууж таарна шүү гэдгээ анханасаа бодчих хэвээр гэсэн байна. Өндөр болсон тэрвэр эцстэй өнө юу? Хурах буйл бөгөөс хахацх бол юу? Тэгэхээр хурна гэдэг чинь чуулаад уулзаад ингээ хуралдсан бол буцаад хагцдаг. Хуралдуулаад цуглуулсан юм эргээд тардаг гэсэн утгатай. Төрөх буйл бөгөөс үхэх бол юу хэмээн өгүүлээд миний бол хамгийн үнэн тэ одоо ч гэсэн би дэрж байгаа нэ ягаад өнгөрч вөө гэд асуухад төрсөн юм чинь гэд хэлвэл бараг ойлгомжтой хариулт болох гээд байгаа юм. Төрсөн болгон ер нь үцтэй үхэж үхлээр дуусд юм аа. Энэ бол жам шүү. Тэгэхээр энэ дөрвөн мөр тэр олон галуу галчингийн өмнө энэ хооронд хүн төрлөختн хид үүсээд хид мөхснийг би хэлж мэдэхгүй бид хэлж мэдэхгүй. Энэ дэлхий яг манай энэ дэлхий хідэнтэй тоосон товрог болоод хідэнтэй буцаж одоо нэгдсэн мэдэхгүй. Юутайч энэ үг өнөөдөр ч гэсэн үн цэнэ алдаагүй хожим ч гэсэн алдахгүй тодорхой ийм одоо ертөнцийн одоо гайхамшигт үннийг өгүүлчихжээ. Би энийг бас айлын гүнгруван дээр, үгэн настаа ламнарын гүнгруван дээр маньний доор юм уу, бурхны доор бичээтэй энэ дөрвөн мөрийг харж исэн. Яг л одоо энэ хураасан бүгд барагдана, өвдөрсний эц дөхнө гэдэг энийг л одоо бичсэн байсан. Энийг сонсоод хаан машид баясан биширж, гимшиг сэтгэлгүй бөгөөд ин химээ тангархалваа гэж. Миний ном ирсэн энэ нь одоо номыг хайсан, номыг сонсох гэж хичээсэн энэ нь бурхны хутгийг олохын тулд буй за. Би хизээ бурхны хутгийг олвоос бэлэг бэлгийн гэрлэр мунхка түүцэн хамаг амтны машид гийгүүлэх болтугай хэмээн тангаргалсанд сац. Сац гэдэг үг их олон гарна шүү хүмүүс. Сац. Тэр даруй, яг тэрхэн үед одоо болсон явдлыг. Огторгүй газар байр машид дэнслвэ. Ариун орондох тэнгэр нарын орд харш хүртэл дэнсэлсэн тэнгэр нар огторгуугаас бууж ирээд бодсадва хааны тэр биеийг эвдэрснийг үзээд тэдгээр тэнгэр нар уйлаад нулимс нь хур мэт ороод тэнгэр нарын эдийн цэцгүүдээр хур оруулаад тахваа. За энэ одоо хааныг бодсадва хаан гайхамшигтай одоо тэнгэрүүд ч гэсэн хүндэлж исэн тэр хаан ингээд дөрвөн мөр номын төлөө бие амьшигтайгаар зэрэмдэглэсэн байгааг хараад тисгүү одоо уйлаад тэгээд хаан зориулж цэцэг цацаж одоо цэцгэн хур энэ цэцгэн хур орж исэн тухай машид олон зүйлтэй энтхгийн эртний түүхэнд бас тэмдэглэсэн байдаг. Одоо зарим хүүтэн хүмүүсд бол цэцгэн цас орохоор тэр ер нь бол энэ тэнгэрийн цэцгээр хур ороход бол газарт буугаад нэг уддаггүй гэдэг юм лээ. Уддаггүй ингээд уусаад хайлаад юм уу ингээд алга болчихдгоо гэж. Тэгээд миний харсан зүйл нэг зүйл бол бакулаарын бүчи багшиг таалал орсны дараа хойд оо энтэгт нутагт нь ладагт нь хөт оо чандарлан оршуулсан олон хоног ном уншиж байгаа. Тэгээд чандарсан 3 хоног чандрын манаад галны цог унтарсны хойно тэр оо бопер бурханыг оо буркан гэж хэлдэг. Тэрийг эвдэж үнс чандраа оо залж авах гээд цугалдсан байх энэ үед тэнгэрээс үнэхээр бараг би үүлэхүү гэж хэлнэ шүү. Хайгаад үүлийг нь ер нь олоогүй. За энэ үүл гэж хэлэхүү гэж бодмоор тийм л одоо бүдэг бүрхэг юм сүймэлцэн нэг жоох юм байсан. Тэгээд тэнгэрээс
Үнэхээр одоо тэр цэцгэн хэлбэртэй цас орохыг, том цас ингээд лавсаж орохыг өөр нүдээр би үзсэн. Тэгэхээр магадгүй энэ тэнгэрийн цэцэг гэдэг бол тэнгэрүүд баяссан үедээ дээдс багш нарыг ингээд тахих гэж цэцгэн хур оруулдаг нь одоо энэ за бидний энэ бог материалыг энэ ургамлын цэцгээр бас ойлгож болохгүй юм шиг санагцсан. Тэр цаг тэнгэр нарын хаан хурмаст бэр хаан хаан бүхий тэнд ирээд элдв зүйлээр сайшаа магтаад ин хэмээн өгүүлвэ. Ай хаан, ийм маш их зовлонгоор машид инэлсэнд сэтгэл чинь гэмшиглэн буюу хэмээн асуусанд хаан зарлаг болов. Гэмшиг сэтгэл надад үгүй хэмээн. Хурмаст өгүүлв. За та одоо ингэж амьсгтэй юм яаж та одоо гэмшиж гин үү гэж штэ. А амиа хорлож байгаа хүн хүртэл яг өгөхийн өмнө гэмшигтийн гинлээ ер нь бол өндрөөс үсэрж явах та ч юм уу. Үсэрснийхаа дараа яг юунаас болоод ямар үн цэнтэй зүйлийг үгүй хийж байгаагаа ойлгодог гэвчих оройтсан байдаг а гэж. За Мерсер азтай тохиолдолд амьд гарсан хүмүүс нь бол бас энийг маш их харамссан гэж үсэрснийхаа дараа ингэж хэлсэн байдаг. Тэгэхээр магадгүй тэр өөд толцнууд нь адилхан байсан бизээ гэж бодож байна. Тэгэр танд одоо гэмшиж гин үү гэж хаанаас Хурмастын хаан 33 тэнгэрийн хаан хурмаст өөр асуужээ. Гэмшиг сэтгэл надад үгүй гэв. Хаанаа энэ мэт би чин чичрээд амаргүй сун атал гэмшиг сэтгэлгүй хэмээн өгүүлэх үүнийг чинь хэн итгэмөө хэмээсэнд хаан өгүүлрэн. Хэрвээ би тэргүүнээсээ эцэс хүртлээр үнэхээр гэмшиг сэтгэлгүй бөгөөс бийтэх энэ ярс анаж урд ёсоор болтгой хэмээн өгүүлвэс сац бийтэх ярс нь анаж урд бий мэт болвоо. Тэр цагийн тэр учиртах тэр хаан химээвээс ай бурхан чи бүлгөө гэж. За ингээд их бурхан багшийг ятгахын тулд нэгэн түүхийг ярьсан нь одоо энэ байлаа. Тэгээд одоо дараагийн үлгэр рүү тун төстөө хэрнээ өөр өөр 90 үед явагдсан байдаг. Гэхдээ бурхан багшийн түүхэнд нэг үйл явдал 500 удаа давтагдах бол маш илбэг байсан гэдэг. А бурхан багштай таарж исэн зарим амьтдад энэ амтан тийм үүлээс болоод 500 төрөлдөө яг энэ үүлийг энэ хувь тавилангаа давтлаа гэж хэлж исэн тохиолдод энэ үүл үлгэрийн далаад бас нэлээд гарнаа. Тэгэхээр аливаа хүчтэй нүгэл эсвэл аливаа хүчтэй буян хоёр нэг үүлдэгдсэн бол тэр нэг идлээд өнгөрдгөө 500 давтагдах юм аюултай байдаг. За түрүүний ярьсан амиа хорлолт гэдэг бол маш том нүгэл байсан гэж. Амиа хорлсон этгээд хэн байсан бэ гэдгээс шалтгаалаад тэр юуны ямар учир шалтгаан гэдгээсээ шалтгаалаад тэр одоо хилэн зүглийн их баг хэмжээл тооцогдтук. Тэгээд нэг амиа хорлол 500 төрөл давтан амиа хорлох болдог гэж ийм аимшигтай зүйл би сонсон ч. Тэгэхээр энэ 500 төрлийн давтамж гэдэг бол аимшигтай зүйлээ. Нэг удаа этлээд өнгөрүүл дүүрч одоо. Гэтэл энэ зүйл 500 удаа давтагдана гэвэл аимшигтай зүйл. А сайхан буйны үйл 500 төрөл давтагдчихвэл сайхан л байна. Тиймээс бид одоо бурхан багшийн энэ саяны цадаг түүх дөрвөн мөр номын төлөө амь бие одоо сүйтгэж одоо би эрүүл мэндэ алдаж ингэж ийм зориг эрсдэл гаргаж исэн ингэж чадсан болохоор тэр бурхан болсон юм а гэж хэлэх гээд байгаа энэ үлгэрийн талаад бол бурхан багш би ийм их эрсдэл гаргасан. Ингиж зориул бүхнээ зориулж ийж хамаг амтны төлөө гэж өөрийгөө өчүүхэнж бодохгүй явж чадсан болоод би бурхан болсон. Тэгээ бурхан багшийн ганжуур гэдэг 108 бот. Тэ түүний 84,000 номын цогцсыг багтаасан 108 бот бол энэ ахуй бүтээл гэсэн үг. Бид зөвхөн 4 мөр номын төлөө бурхан өөрөө ингиж ийсэн шүү. Гэтэл бид 4 хуудас номыг ч гэсэн дээдлж чадахгүй энэ тэнд хаяад одоо судар номууд гандангийн хашаан дотор хэвтэж явах байх шүү дээ. Гэр орондоо залж чадхаа болд юм уу, айц сэжгэлд юм уу, аль нэг мэрэгч төлөгч нь болохгүй бүтэхгүй гэд хэлцдэг. Тэрийг аваачаад ганданд тавиад нөгөөх нь энд энэ хүний хөл гардоор ойчцсан явж идэг. Ингээд бид одоо тэр бүхэл бүтэн бодис судрыг дээдлж чадахгүй. Юун дөрвөн мөр цаашаа. Ингээд ном гэдэг бол ухаарл байгаад байгаа. Тэр ухаарл гэдэг их багтаа биш. Чүүхэн зүйлээс их зүйлийг ойлгож болдог. Их зүйлээс бага зүйлийг хүлээж авч болдог. Тэгэхээр
одоо дээдийн номыг бурхан багш дээдл чадсан болоод тэрийг зөв шимийн хүртэж одоо туйлын үзэж чадчихэ гэж энэ түүгээс харагдаж байгаа юм аа. За бүхэн та бүхэнд баг зэрэг норсон бол одоо хүлцэл өчий. Гэхдээ хамгийн ойлгомжгүй хэцүү хэсэг нь бол энэ ихний тэргүүн бүлэг. Энэ одоо бурхан багшийн номын төлөө амь бие зориулж исэн 4-5 төрлийн тухай гард юм аа. Энэ дээр жоохон тайлбар хэлэхгүй бол бас болохгүй байна аа. Ингээд та бүхэндээ энэ ойрын ингээд ном буйнаа сайн хичээгээрээ талигаж өөд усан орсоо тэргүүтээ өөд усан хамаг амьтаг ялангуяа юу болж ялангуяа энэ одоо өвчин дахлаар өнгөрж байгаа сая сая хүмүүс одоо өвчтөө өвчгүн мэддэхгүй үе болон адгуус амьтан бидний хоол хүнсэнд бидний одоо хэрэглэнээс болоод ч гэсэн арьс мах хамаг бүхнээ өгөөд одоо дуусж байгаа энэ адгуус амьтдын төлөө бүгдээрээ буян хийцгээе. Энэ бол бидний хувьд бас өр төлөөс бидний буян хийх нэг талаасаа буян хийх боломж нөгөө талаасаа бид нар өөрсдийнхөө идэх лайл анчгаас нэмэглэх боломж бас юм аа. Тиймээс буян гэдэг бусдын төлөө үлдээд бусад тэр буяныг бүгдийг аваад явчихдээ юм биш. Буян хийсэн хүндэл гол буян нь үлддэг. Тиймээс хамаг амтны төлөө би ягаад одоо энэ талигаж орсоогоо ярьж байна гэхээр зүгээр ингээд юм ажил явталтай холбоотой өөд бас амьдтай холбоотой гэнт юм яруу зарим хүн гайхаж магадгүй сэжиглж магадгүй. Тэгвэл талигаж энэ хүн байна бидэнд бас яах вэ? Өөрөөрөө жишээлээд буян үлдэх боломжийг буян үлдэх санааг бас өгж байгаа болов гэж. Тэгээд энэ үе болон амьтан гэнт хүч үргэдэж байгаа энэ хэцүү цаг үед бүгдээрээ энэ буянд нэгтцгээе. Бүгдээрээ нийлж хийсэн буйн нийлбэр дүнг нэг хүн хураадгаа гэж энэ үрчгийн томьёо. Энэ ойлгосноо саяны үгийг бид нэр 100 хүн нийлээд яг одоогоор 92 хүн сонсож байна тийм ээ. Ингээд 92 хүн бүгдээрээ майн уншия. Тэгвэл 92 ирэх майн уншлаа бүгдээрээ. Тийм ээ. Тэхийн бол хамт уншсан гэдгээрээ би ганцаараа 92 ирэх маань уншилцсны буйныг хураачдаг. Ингээд нийлж хийсэн буйн ариун цуглд нийлж хийсэн хилэн зариун гэдэг хэлдэг юм учраас энд дэ байна. Ингээд бүгдээрээ нийт амтан зориулаад ерөөл одоо нэг маань нэг ирэх маань хамт уншицгаая. Жордон хорлоо жирвээ жалуудан жандан галуу самбосан жордон галуу гандал дэлла дэл дон ба зумба чанра сэглаа чанцаа до омани бадмэ хон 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 омани Умане ведме, умане ведме, умане ведме. Умане ведме, умане ведме, умане ведме, умане ведме. Oh
Умани батме хон геван ди нурду та чанрай сигван дужер на тоатик чем мадева ди сатахоту. Чан чусим чигрим буче мачеван на чечу чик чеван не мамиду. Конохон до хедурши а чан молла буче души. Кунду сама тиян дишин ти тидигун чечу су та дучи кевати ти тамчара то тусен шуги чала тамчарчи. Оваган да чудом агвати такшинги бен заван. Самбо жожоро тунговорчи бартаного шарбурчурмата жасрачече маннар замданде девачинду чене бурдуай матыкшинген дова динжурче тамжетнан гоцочинду зонжечево мед зобо меджин земе вараун дюне чутурши дененин зонжармата тагишинчук девачин батман нембо сембрула дзюден жева лембарышо жигигежейні тави чагжи вамбо демба отог мед мепын жамиян сандаг жанрасик диши корче дембрыл мед Тембе молдам гейме нуртовшо, тембе молдам цинде нуртовшо. Датята он бензе керен ава бөте не суха. Заанге данхарг тэпсон табхун байрла. Нге табытни хамтта хийчага ин буйнийг. Дат саадгу заша дуусан дуусла. Хамтта нег үлгерин далаг бүхтэн сайхан уйшсага я. Дээд анцан на миний хий сонсхуш табхун. Үлгэрийн далай гэртэн байдаг бол түрүүлээ жоохон уншаад харж агаарай. Тэгээд ойлгомжгүй зүйл байвал бас түрүүлээд асуулт бас байж болох байхаа. Над руу бас асуултыг дамжуулах байх гэж би бодож байна. Тэгээд энэ дээр тодруулга хийх зүйл одоо хэрэгтэй бол би хийж чадан ядан одоо болохгүй бол би одоо багштай хэсээс асуугаад мэддэг ахлам нараас асуугаад тэгээд одоо энэ тайлбарыг өргөж одоо болох юм. Тэгээд бүгдээрээ энэ хийсэн буян чуулганаа. Тэ ганцхан хүн зориулаагүй шүү бас тэрийг бодох хэрэгтэй. Тэ энэ ялгааж орсоо тэргүүтэн одоо энэ өд усан хамаг амтны төлөө өд усан ижи ав имээ өгөө эцэг өгөөд ичэнд ийцэн малч байсан бүгд одоо энэ бидний хийж байгаа буйнд орж байгаа. Тэр дэр бүгд энэ амьд байгаа хүмүүс нь гэсэн энэ аюулт тахал өвчнөөс өтөр түргэн гитлээсэ гэд бүгдээрээ буйнаа зориулаарай.